батлагдаад мөрдөөд энэ чинь 19 онд харилцан холбоо радио төлгөн шуудангийн хуулинд өөрчлөлт оруулсан. Энэ харилцан холбооны хуулинд өөрөө сүлжээнд хяналт тавих хэсэгчлийн хязгаарт гэдэг ийм ойлголт байдаг. Яагаад вэ гэхээр энэ нөгөө оператор компаниуд харилцан холбооны зохицуулах хорооноос тусгай зөвшөөрлийг эзэмшдэг. Тийм учраас тусгай зөвшөөрөл эзэмшиж байгаа байгууллагуудтайгаа гэрээ байгуулад эрх үүргийнхээ үндсэн дээр ийм үүргийг угаасаа аль талаалд нь хүлээдэг юм байна. Тэгээ харилцан холбооны хуулинд өнөөдрийг хүртэл энэ сүлжээнд хэсэгчлэн болон хязгаарлах гэсэн юм заалт байдаг. Энэ юу шин тутам юм биш. Гэхдээ энээс би эрсдлээс юу гэж сэргийлж манай энэ засгийн газраас барьсан хууль орж ирсэн бэхээр хин тэр хэсэгчлэн ойрхон юм би гэдэг нь тодорхойгүй. Зүгээр зохицуулах ороо хийх гэж байгаа юм шиг хин хийх гэдэг. Эцсийн эцэст энэ шийдвэрийг тэр оператор компаниуд нь өөрсдөө тусгай зөвшөөрөл эзэмшигч байгаа үүргээр хийдэг байхгүй. Тэгэхээр энэ дээр яаж өгнө гэхээр бид нар харин энийг тийм дур зоргоороо аашилж болохгүй ээ. Ийм учраас кибер зөвлөл буюу кибер халдлагад өртсөн эрсдэл бүхий байдал гэдэг бол угаасаа олон улсынханд ойлголт нь өөр байдаг. Чинь гимт халдлага өнөөдөр 300 мянгаас 500 мянга өдөр тутам энэ гадны серверээс халдчихжээ шүү дээ. Манай өнөөдөр энэ төрийн мэдээллийн үндсэн сүлжээнд төрийн онц чухал мэдээллийн дэд үзэстэй байгууллагууд. Тэгэхээр анх энэ хуулийг өргөн байхдаа шин зөвлөл байгуулж болохгүй. Яагаад тэр өдөр тутам кибер халдлага явж байхад энэний 80% сошиал инженерчлэг хийгдэд буюу сошиалор дамжиж орж ирд юм бэ? Нийгмийн сүлжээгээр дамжиж. Тэгэхээр төрийн мэдээллийн сүлжээ гэдэг чинь өөрөө аюулгүй байх хэвээр, гимт халдлагаас хамгаалж явах хэвээр учраас кибер аюулгүй байдлын тогтолцоог бид нөмнөх кибер аюулгүй байдлыг бүрдүүлсэн юм аа. Энэ кибер аюулгүй байдлын хуулийн дээр энэ кибер аюулгүй орчин зөвхөн хууль хяналтын байгууллага удирж болохгүй. Энийг кибер зөвлөл удирддаг байх ёстой гэдэг кибер зөвлөлд хүний эрхийн үндэсний комиссийг оруулах. Дээрээс нь олон нийтийн байгууллагуудыг оруулах. Кибер зөвлөлд хуулийнхан ч орох. Дээрээс нь харилцан холбооны асуудлыг эрхэлж байгаа байгууллагуудын төлөөлж орох ийм зөвлөл байгаад дэрэгд нь онц чухал мэдээллийн дэд үзэстэй байгууллагуудыг хариуцдаг National Cert буюу олон улсын нэршил. Public Cert гэдэг нь Японд гэхэд 50 гаруй Public Cert хийдэг. Энийг хідэнч байгууллага хийж болдог. Иргэд хэрвээ халдлагад өртөх юм бол хүсэлтээ явуулдаг. Халдлагад нь хариу арга хэмжээ өгдөг. Ийм бизнесийн байгууллагууд хүртэл байдаг. Тэгэхээр бид нар public sort-ийг бол аутсорсинг хэлбэрээр хинт шинийг хийж болно гэдгийг кибер аюулгүй байдлын хуулиараа хуульчилсан. Энэ public sort дотор олон нийтэд харилцах нэгж байна. Нэгж нь тэр цахим орчны зөрчилтөө контент гэдэг байгаа тэр 10 контентийг хүлээж аваад энэ үнэхээр одоо зөрчил байна гэдгийг зөвлөмж гаргаад ирэх бүхий байгууллагууд явуулах болохоос биш. Олон нийтэд харилцах нэгж гэдэг чинь ямар ч тийм хууль хяналтын байгууллага шиг эрэгтэй би газар биш зүгээр зөвлөмж л өгнө мэрэгжлийн талаас. Тэгэхээр хууль хяналтын байгууллагч ба олон нийтийн үйлчлэгээ үзүүлэгч нар ч ба тусалцаа үзүүлэх ийм зөвлөл баг. Тэгэхээр олон нийтэд харилцах нэгжийг яаж байгуулах ёстой вэ гэхээр нээлттэй сонгон шалгаруулъя гэж байна. Нээлттэй сонгон шалгаруулад энэ дээр тэр хүний эрхийн байгууллагууд нь орох. Хүний эрхийн комисс өөрөө орох. Эндээс нь холбогдох байгууллагууд нь орох. Хэвлэл мэдээллийн мэрэгжлийн холбоод нь орох. Сэтгүүлч нар нь орох. Энэ олон нийтэд харилцах нэгжтэр тэр олон нийтийн сүлжээнд дагагч өндөртэй тэр нөлөө бүхий этгээдүүдийн төлөөллийг бас оруулъя. Одоо шийдвэртэй ухаалаг постууд хийдэг, нийгмийг зөв зөвлөлд урайлдаг хүмүүс өөрсдөө ороод хамтарч хэрэлцээд энэ үнэхээр одоо цахим орчинд хүчирхийллийг сурталчилжээ. Энэ үнэхээр цахим орчинд садар самууныг сурталчилжээ. Энэ үнэхээр цахим орчинд гадуурхлыг бий болгож байгаа гэвэл тэд нар өөрсдөө зөвлөмжөөл холбогдох байгуулт үүрэх чинь. Тэгэхээр энэ хууль гарснараа янз бүрийн байдлаар үйлчлэгээ үзүүлэгч нарыг хаах гад өн хориглоод өн гэсэн ямар ч ойлголт байхгүй. Тэр Facebook-ийн чинь олон улсын компани бид энэ зөвхүүлждэг юм биш. Харин зөв явуулах үүднээс нь ирээдүйн хоочоо бодсон ийм л шийдвэрийг гаргах гэдэг утгаараа нэг хүний эрх мэдэл биш олон төлөөлөлтөө болох гэж л энэ заалт орж ирж байгаа болохоос одоо хуульд байгаа За одоо дамтны зөвхөн батар гэсэн юм.